Аливаа эдийн засгийн ухаан хамгийн чухал шийдэл, хамгийн чухал ойлголт бол баялагын хөрөлтийн тухай асуудал. Тэгэхээр хамгийн анхны эдийн засагч гэдэг нэртэй мэрэгчлээ хүн гарсан үеэс хойш баялагын хөрөлтийг хэрхэн хийх вэ? Яаж ард иргэдэд баян чинээл болох вэ гэдэг энэ асуудлыг бид нэр ярьж ирсэн. За үүнийг ярьсан томоохон нэг төлөөлөгч эдийн засгийн философч бол та бүхэн мэддэж байгаа Карл Маркс. Карл Маркс 1867 онд гаргасан капитал хэмээх бүтээл дээр баялагын хөрөлтийг яаж хийх вэ? Яаж ард иргэдэд чинээлэг болох вэ гэдэг асуултыг хөндөж тавьснаар түүнээс хойш 100 жил дэлхийг баялагын хөрөлт тал дээр хоёр өөр замлаар явсан. Нэг нь коммунизм, нөгөөх нь капитализм. Тэгэхээр коммунизм бол 100 орчим жил яваад бүтэлгүйтэй 1900 онд бол буруу унсан. А капитализм тэр хооронд бол илүү зөв баялагын хөрөлт систем маа, илүү зөв иргэдийн баян чинээлэг болгох систем маа гэдэг бол баталж харуулсан учраас одоо хүн төрөлхтөн капитализмын замаар явж байгаа. За тэгвэл Карл Марксийг капитал гэдэг зохиолоо бичснээс хойш 150 жилийн дараа Францын эрдэмтэн Томас Пикетти гэдэг энэ эрхэм бас капитал гэдэг зохиолыг бичсэн байна. Тэгэхээр Карл Марксийг капитал бүтээлээс хойш гарсан хамгийн томоохон баялагын хувирлал яаж хүмүүсийг баян чинээлэг болох вэ? Яаж ард иргэдэд баян чинээлэг болох вэ гэдэг ийм бүтээл гэж одоо сүлдээд шүүгэж байна. Энэ саяхан бол гарсан зохиол гэж байна. За тэгэхээр Пикетти бол сүүлийн одоо 250 жилийн мэдээлэлээр үндэслээд судалгаа хийж үзсэн. Тэгэхээр өнөөдөр 2013 оны байдлаар дэлхийн улс орнуудын топ 5 хамгийн чинээлэг 5% нь нийт орлогын хэдэн үеийг эзэлж байна гэдэг нь тооцож байгаа. За тэгэхээр энд Америк 35% харагдчих. Жишээ. Энэ өндөр тоо. Өндөр тоо. За тэгэхээр Пикетти бол ер нь бид бас энэ капитализма хөгжүүлж дараагийн шинэд нь гарахгүй болохгүй нэ. Ард иргэд хөрөнгөтэй болж бас чадахгүй шүү гэдэг ийм асуудал ярьж байна. За тэгвэл Монгол улсад ямар байна вэ? Энийг бид нэр судалж үзэж байгаа. 2015 онд. За тэгэхээр нөгөө топ 5% маань орлогын хадгаламжаар төлөвлөж үзвэл 89% эзэлж байна гэдэг. Маш одоо хүнд юм да. 400 харагдсан. За тэгэхээр ингээд холбоо банкны залуучууд бид нар энийг судалж үзээд энэ том асуудал болсон байна. Энийг яаж шийдэх вэ? Энийг хэн нэг нь шийдэх ёстой гэдэг судалгаа гаргаж ирсэн. За цааш нь задлаад энэний шалтгааныг тодруулаад үзэхэд нийтдээ Монгол улсад цалингийн орлого авдаг 580 мянган иргэн гэж 580 мянган сар тутам цалин авдаг. Энэ 580 мянган ердөө 22% нь хадгаламжтай. За тэгээд тэр 22%-аас цаашаа дахиад за дахиад тэр доо гарч байгаа 1 сая төгрөнөөс дээш хадгаламжтай хүмүүсийн тоо ердөө 5% буюу 29.7. Тэр та нар болоод үз. 580 мянган хүн цалингийн орлоготой боловч тэдний ердөө 29 мянган 1 сая төгрөнөөс дээш хэмжээний хадгаламжтай. За энэ асуудал мөн үү? Мөн. Энэ асуудлыг яаж шийдэх вэ? Энийг шийдэх ёстой. Хэн нэг нь энэ асуудлыг шийдэх ёстой гэдэг ийм итгэл үнэмшилтэй болсон. Манай бодлоо. За тэгэхээр энэ асуудлыг шийдэхээс өмнө бид нар шийдлийг олохын тулд ер нь ямар хөдөлгөөд үйлчлэх вэ гэдэг нь авч үзсэн. За орчин үеийн эдийн засгийн онолууд бол ер нь цогцолтод ороод байгаа. Энийг бол та бүхэн бас сүлжээд харж байгаа. За ягаад тэгэхээр эдийн засгийн онолууд хүнийг нийгмийг яг энэ зураг дээр гарч байгаа робот шиг рационал буюу хатуу математик тооцоонд үндэслэсэн ямар ч алдаа гаргадаггүй аливаа шийдвэр нь дандаа зөв байдаг гэж үздэг таамаглалтаас өнөөдрийн бидний асуудал бас ихээх амарч. Харин 1970-ад оноос behavioral economics буюу эдийн засгийн ухаан дээр сэтгэл зүйн ухааныг холбож оруулж ирснээр хүн бол тэр робот шиг биш юм байна гэдгийг ярьж ирсэн. Ингээд 2000-ад оноос эхлээд эдийн засгийн ухааны Нобелийн шагналыг сэтгэл зүйч нар авч ирсэн. Энд бол одоо хоёр том төлөөлөгч нь одоо энэ цаг үеийн хамгийн том хоёр төлөөлөгч харагдаж байна. Ричард Тейлор, Даниэл Кан. Энэ хоёр хүн бол тэр робот шиг рационал юм биш. Харин хүн бол ир рационал юм байна.
бидний боддог шиг биш хүмүүс дандаа алдаа гаргадаг юм. Эдийн засгийн санхүүгийн үйл ажиллагаа дээр дандаа буруу шийдвэр гаргадаг юм байна. Буруу гэж би хэлж болохоор шийдвэр гаргадаг юм байна гэдэг. Нээж тэрвэрээ нодын шаардлага авсан. За тэгвэл бид нар саяны хоёр эрдэмтний судалгаанууд дээр үзлээ. Тэгвэл манай дээр энэ хүмүүс хадгалахгүй байгаа яг ямар тэр ир рационал буюу буруу гэж хэлж болохоор сэтгэл зүй зан төлөв байгаа юм гэдэг судалж үзсэн. Юуны өмнө бол хүн бол сэтгцийн гажуудалтай байдаг. Энэ юу гэхээр ирээдүйд олох орлогоос өнөөдрийн алдагдал дандаа том байдаг. Том томдоо ойролцоогоор 2.5 дахин том байдаг. Тэгэхээр би өнөөдөр мөрөөдөд тоглоо, зоос шидэд мөрөөдөд тоглоо гэхэд 50% магадлалтай алдна, 50% магадлалтай олно гэх юм бол миний алдагдал миний олох магадлалаас 2.5 дахин том байдаг. Бүх хүмүүс та бүхэн ч тэр миний хүмүүс. Тэгэхээр энэ маань өөрөө эргэн эдийн засгийн буруу шийдвэрт төрж байна. За үүн дээр үндэслээд бид нар сэтгэл зүйн одоо санал асуулгууд яваад судалж үзэхэд юуны өмнө бол хүмүүс за дараа сараас хадгална даа. За энэ яг л нөгөө за тэгж байгаад нэг англи сурна даа. Тэгж байгаад нэг фитнест явж дурна даа. Тэгж байгаад нэг гоё хоолны төлөө шинжилтэндээ. Тэгж байгаад нэг гадаадад магистр хийхээр бүх юм боё олондоо гэж ярьдаг бид нар өдөр тутам ярьдагтай адил. Хүн бол хадгалах хэрэгтэй, хөрмтлүүлэх хэрэгтэй ойлгож байгаа боловч за дараа сараас хадгалах. За дараагийн бодлын алдаа бол миний цалин өгөхгүй. Миний цалин өгөхгүй гэдэг юм байна. А энэ миний цалин өгөхгүй гэж байгаа хүмүүсийн цалингийн зардлын наривчсан анализ хийгээд үзэхээр маш их хэмжээний өргөө зардал гарч байна. Хэрэггүй зүйл маш хэмжээний мөнгө зарцуулж байна. Тэр мөнгө зарцуулж байгаа мөнгийг нь хадгаламж олгож чадах юм бол хөрмтлөл олгож чадах юм бол манай тэр төрөний баян хоолсны ялгаа, баялагын төвлөрөл иргэд мөнгөтэй хөрөнгөтэй болж чадахгүй байгаа асуудал зарим талаар шийдэх юм байна гэж бид төгөлсөн. За тамхи татхыг бол дон. Бидний бие никотиныг шаардаад байгаа учраас бид бол тамхи татсаар явдаг гэж та бид нар бол одоо ойлгож сурч өссөн. А гэтэл харамсал би ч гэсэн өөрөө хаяас тамхитчдаг хүн юм дээр чинь. Гэтэл харамсалтай сүүлийн үед сэтгэл зүйн эрдэмтэд сэтгэл зүйч эрдэмтэд тамхи татх бол дон биш харин зуршил юм байна гэдгийг нээж байгаа. Энэ бол бидний бие никотиныг шаарддаг хэрэг биш. Харин бидний энэ тархин дотор байгаа зуршил. Энэ бол зөвхөн бидний тархины автомат үйлдэл. За тэгвэл буруу зуршил тамхи татах юм бол зөв зуршил бий болох уу гэж. Өдөр болгон 10 амил хөвцөөж дээ. 7 хоног болон 3 удаа фитнес дээ. Түүнтэй адилхан бид нар сар болгон цалингаасаа тодорхой хэмжээний мөнгөс хөрөнгөлүүлэх тэр сэдлийг тэр зуршлыг энэ 580 мөнгө хүмүүс бий болгож болох уу? Үүнийг хийх үү? За тэгэхээр энд нийгмийн корпорацийн нийгмийн хариуцлагын асуудал бол гарч ирж байгаа. Юуны өмнө үндэсний хөрөнгөлийн хэмжээгээ хэрхэн шийдэх вэ? Яаж үндэсний хөрөнгөлийг нэмэгдүүлэх вэ? Хоёрдугаарт яаж хэрэгдэг зуршилтай болох вэ? Энийг хийх үү? Аль нэг яам хийх үү? Төр хийх үү? Эсвэл корпорацийн хариуцлагаар дамжуулж компаниуд хийх ёстой вэ? За ингээд бид нар бол энэ бүх асуултууд түүний хувьд бидний зүгээс, олон банкны зүгээс, олон банкны харилцагчид та бидний зүгээс хамтдаа энэ үндэсний хөрөнгөлийн хөтөлбөр гэдэг шийдлийг бол гаргаж ирсэн. Үндэсний хөрөнгөлийн хөтөлбөр бол зүгээр нэг бүтээгдэхүүн биш. Энэ зүгээр нэг сарын төдөө үеийн үг гэдэг хадгаламжийн бүтээгдэхүүн биш. Энэ бол бидний итгэл үнэмшил шингэсэн, корпорацийн хариуцлага шингэсэн. Энэ бол нийгэм байгаа асуудлыг шийдэх зорилготой орчин үеийн сэтгэл зүйн ухааны олдлууд дээр суурилсан борлуулалт маркетингийн тактикаар дамжуулж зуршлыг зөв зуршлыг бий болгох зорилготой юм бүтээт. За бүтээгдэхүүн маань гараад одоо та бүдэнд харах юм бол жишээлбэл 20,000 сар болгон 20,000 хийж бол. Сар болгон 50,000 хийж бол. Хэрвээ чадвал сар болгон 300,000 хийж бол. Тэгэхээр бид харилцагчдын сегментийн судалгаанд үзлээ төрөл бүрийн хөлбөрөд тохиолдож байна. Чинь сар болгон 20,000 төгрөг хийх юм бол 30 жилийн дараа та 120,000 сар бол хэрэгтэй. Ингэх юм бол банкны зүгээс хамгийн өндөр хөрөнгөшлийг олж болж байна. За, бүтээгдэхүүн маань гараад эхний 2 сарда 25,000 өмнө нь хөрөнгөлтгүй байсан гэдэг бид хөрөнгөлттэй болгож чадлаа. Энэ бол банк санхүүгийн салбарт ойрд гараагүй амжилттай бүтээгдэл. Амжилттай үзүүлэлт. Тэгэхээр энэ амжилтандаа бол бид маш их урамшиж байгаа. Мэдээж харилцагч та бүдгийн манай банкны 1800 амжилтны нөр их хөдөлмөр тусламж дэмжлэг бүгээр энэ бол
ирэх боломжгүй байсан. Тэгэхээр бид одоо цаашд ямар зорилго тавьж байгаа гэхээр 2017 онд бид нэмж 75 мянган нийтдээ 100 мянган хүнийг хоригдлуулах зуршилтай болгоё. 580 мянган хүн дээрээ нэмээд 100 мянган хүнийг хоригдлуулах зөв зуршил руу хөтлөе гэдэг ийм том зорилго тавьж манай 1800 хүнтэй хамт олон ажиллаж байгаа. Энэ дээр харилцагч та бүддийн тусламж дэмжлэг маш их хэрэгтэй. Та бүд ахトゥудаа, найз нөхөдөө, дүүдээ, хүүхдтэй энэ зөв зуршлыг бий болгоод туслаараа дэмжээрэй гэж би хичээнгүй үзэж байна. Одоо бид нэр корпорацийн хариуцлага гэдэг нь хэдэн мод суулгах. Эсвэл явж хог түгээр биш. Харин нийгэмд байгаа хэдэн зуун мэд сая хүн дээр нөгч байгаа асуудлыг, тулгараад байгаа асуудлыг нөр их хүчээр том далайцтайгаар шийдэх энэ төвшөнд байж цаг болжээ. Тэгээд өнөөдөр хүртэл бидэнтэй хамт олж биднийг дэмжиж ирсэн харилцагч та бүхэнд баярлалаа. Ингээд өнөөөрөө одоо өнөөөрөө бас хөгжилтэй сайхан өнгөрүүлээрэй гэж хүсэж байна. Баярлалаа.